байна надаа уушлаа гэдэг юм зүгээр. Хоёрдугаар сугаар 2 хоногийн өмнө цэнзэрг үерэ нэвтрүүлгээр саран гэрэхэд охин орсон. Тэр охин бол чантай батнах болоод байсан гэдгээ Монгол дээр зарлжлаа. Тэгээ энэ тохиолдолд танд хийх үү байна. Өөрөөр хэлбэл тэр охин бол та өөртөө зөвөр нэг голгын хэлээр одоо өмгөөлөгч болж өгч гэхээр би олж өгсөн. Өөр утгаар бол ямарч харьцаа болоо байхгүй гэж та өөртөө нь өөрийн хэлжсэн шүү. Яг тийм үү. Тэрхүү болоод тохгүй. За. Тэр охины бас түр өөрч өстэй болож бодчихсан. Ягд бол тэр охин энэ хонц гэж нэг хүнийг хартав шүү дээ. Ямар хэрэг вэ? Гэвч хүлэг авах хэрэгтэйсэн баг. Ягд бол ямар нэгэн гинт төрөс сэрдэгдэж шалгалж байгаа хүн хүлэг авах хэрэгтэй болохоос шүү. Хүнийг хартах байх эсвэл тэ. Гэтэл харамсалтай нь яг одоо биднес амьдарч байгаа яг энэ цаг үед энэ шийдлийн үйл явц явж байхад тэнд өөрчлөгдөж амжаа өөрчлөгдөх ёстой зүйл юу байв гэвэл гинт төрөлтэй тэнцэхсгүй гинт төрөлд илрүүлэх гэдэг нэрийн дор өөртөө гинт төрхийд хувь юм байна гэж хэлж байгаа боловч хүмүүсийн хувийн аашаагийн гаргадаг нэг юм гэсэн шүү дээ. Үгүй тэр хат тамхитай холбоотой ч юм уу нэг хэрэг шалгагдчихээ тэр хэрэгээ яаж шийдвэрлэх вэ гэдэг нь тэр хүний хувь зэв шүү дээ. А тэрийг нь шалгаж байгаа хэсэг хүмүүс биш шүү дээ. А энэ нь юу юм бэ? Над руу цохол ичээд цатж байгаа бас нэг хэсэг хүмүүс шүү. Уучлаарай. Юу хат тамхитай холбоотой гэсэн үг тэр хүн? Би мэдэхгүй. Би тэрийг бол хэлж мэдэхгүй шүү дээ. За. А тэр бааш хүмүүс тэр ярьсан нөгөө сонин хүмүүс зэрлээ нэг хэрэг шалгаж байгаа. Би бол тэр шүгэр эцэслэн тогтоод байна шүү дээ. А гэхдээ тэр хэн өөрөө би ч гэсэн ингэж магадгүй цохон байвал тэгж магадгүй харж байгаа. Яг л бол энэ хүн нэг юм байна, нэг юм байна гэдэг. А тэр түнжүүдтэй танд гэж түнжин үгүй гэдэг бодлоо хийж байгаа. Би бол нэг юм хэлж байгаа. Та саяхан гоё асуултыг энэ цохолыг бичсэн хүнээс асуувал илүү сонирхолтой бөгөөд үнэн юм шиг төрөвчтэй яаж магадгүй. А би бол дахиад хэрэг нэгэн төр хийдик арга байлаа. Бүгдийг хөдлөж авах, хөдлөж авч болохгүй бол айлгаж байгаа тийм. Бүх хараг нааж байгаа. Тэгээ өөрийнхөө өмнө ачраа өөрийнхөө ашиг сонирхлын зөвлөлд нэж бодож байгаа дүүгүү. Уучлаарай. Тэгж бодож байгаа нь бол уучлаарай. Би тахад уучлаарай. Үнэхээр тэр зохиол бичиж байгаа захиалгатайгаа тэгж явдаг бол тэр бол таарын зохиол. Тэр зохиолын чинь бүгд тоолох. Тэр охин бол өөрийгөө бол харт амхны хэрэг толгойтой байдаг ч намайг одоо бүтгэсэн учраас бас хөөг шүүнийг одоо шүүхэд өгнөө нэр төрөө сэргээлгэнэ гэдэг байгаа шүү дээ. Тэгээд бас таныг бол үнэхээр сайн ах гэж бодоод танд итгэж одоо 2 жилийн өмнөөс тантай одоо холбоотой байсан гэж яриад байгаа шүү дээ. Би бол маш тодорхой зүйл дээр нэгтэй тань. За тань яаж таньсан? Тань өнгөрсөн хав би хүмүүс өсөлтөд бол таарчсэн. А дараа нь өмнө өөрөө бас ярьсан л жилийн өмнө гэсэн үг тийм жилийн Хөшиг юм гээд ах хүмүүс юм биш үү? За. Өнгөрсөн хав. А тэгээд хулгай их толготой асуудал үүсээд би бол алтан хөлгээд нөгөө манай зөвлөхөөр хулгай зэрлэгдчихсэн охин гэсэн. А тэгээд өнгөрсөж дээ бол өгсөн. Гэтэл тэр хүмүүс чиг одоо олж байгаа юм шиг ирсэн байлаа. Батлуулын юм жилийн. Гэтэл тэр өнгөрсөж ажлаа хийсэр сайшин би мэдхгүй. Надад хүмүүс энэ дэр юм байлаа уцтай асуудал болохоор нэг туслаад өгч. Тэгээ би нэг зарчим байдаг. Би тэр хүнийг шалгаж байгаа мөрдөн байцаагч эсвэл прокурор шүүлчрүүл хийж ярихгүй. Энэ бол хууль бус. А тэр нь миний туслах бол боломж юу гэхдээ би өмнөлөгчдөд холбоо тогтоож өгч болно. Яг л тэр шалгаж байгаа асуудлаараа хууль зүйн босцоогоо хуулийн хаалцмаар асуудлыг шийдвэрлэх хэрэгтэй болохоос биш. Хэрвээ би ямар нэгэн байдлаар шүүгч юм хэн юм ярих нь би аль хэдийн шалгаж ашигласан бол шүүгчд нөлөөсөн болж байна. Яг ийм юм хийх байх гэж зойж бас над дээр сүүлэн дахиж ажиллаж уусан юм шиг байна. Гэхдээ би үгүй гэдэг юм биш. Гэхдээ саний тохиолдолд бол би тэр охиныг бол яхааргүй хамгаалж хэвээр байж байна. Би тэрнийг хурдахгүй тийм. Та тэр охинд мөнгө төгрөг өгдөг байсан. Сургууль оруулах гэж амласан гэж уучлаарай тийм байхгүй. Тийм байгаа бол тэрийг бол тогтоод уу ярьдг уу тэр газар би төр мэдэр. Би хэн нэгний зохоос нь зохоод гол төрөнд тоглодоггүй биш. Тэр дундаа цагдаагийнхны бэлдчихээгүй бас нэг ус төрчий санхүүжүүлээ. Тэгээд хийж байгаа тоглоомд бол уучлаарай үгүй. Тэрийг нь хариуцлагатай хэлээ. Сургууц гарч ирсэн гадаараа над дээр нэг баярлал гэж хэлсэн. Соёлын урлагийн сургуульд орох юмсан гэдэг. Одоо нэг тийм
хүсэл тавьсан. Хүсэлмийн хоцлороо би бол тийм мэдхгүй. Аа би бол хойлын сургал юм. Хойлын сургал гэж байдаг. Гэхдээ тэр сургал тийм амьд хүмүүс ордог гэдгийг нь бол хэлсэн. Аа би тэр орнол тийм л харилцаа байна. Аа гэхдээ би нэг сая би дахиад хэллээ. Үнэхээр хувь зайн хүний гарт байгаа хүний би бол болдохгүй. Аа энэ хүний энэ тэр охины асуудал би амжилттай хэлээ. Энэ хэрэг магадгүй зохион байгуулалттай ш багт. Энэгээр төрөөлөд намайг унах гэж бол та бүр болохгүй л гэдэг байдаг юм аа ажил магадгүй. Тэр магадгүй дүүгээр гэж ш. А өмгөөлөгч нь хуульч нь бүдээр ажиллаж шүүхтэй юу болох нь? Шүүхтэй асуудал шийдэх юм яа. А гэхдээ ийм ажиллагаа зохион байгуулсан хүмүүстэй бол би тооцоод нь зүгээр сурахгүй. Тэрний хүмүүс гарч ийм. Гэхдээ манад өнөөдөр цагаалтаа нэвтрүүлэх хүний тарих угаад нэг хүн тодорхойлог бас тэр л бас өөр юм бий дий. Батлах шиг гэж таяа. Өөр юм бий дий. Тийм үү? Уг нь бол та одоо их хөдлөө алдсан хурандаа нар таны эсрэг одоо үйл ажиллагаа явуулаад байгаа гэж таньд байна шүү. Тэр би юм шүү дээ. Нэг сумыг 5 номоор харуулж болт юм байна гэж. За. Тийм учраас мэдээж материалын бэлдэж өгч энэ саний өхөнтэй холбоотой бүх юм хийж өгч байгаа. А нэг нь хурандаа ба. А энийг нь хараад тэг юм дүнжин гэдэг хүн ингээд авъя даа гэж бодсон. Бас хүн байна тийм. Эм чинь зөвхөн бидний амьдрал ил тод байгаа зүйл шүү дээ. А нэг юм уу гэхэд би түрүүнээс шиллээ. А байгаль тогтсон юм өөрчлөлт гэдэг сэтгэлдээ толно. Тэгэхээр ийм эсвэл өөрчлөл арай л эрт бөгөөд олон талтай гарч ирж байгаа нь надад сонирхолтой. Өчигдөр миний хүмүүс одоо ах надад руу мессеж хийчихэд хэлжээ. Чандарч болохгүй. Тэгээ сонирхолтой. Сонирч болохгүй юм. Би тэгэхээр их сонирхолтой амьдралаар амьдарч байгаа гэж боцоод тийм тэгсэн чинь зүгээр ээ. Хожим намтраа өчгөө их хурц зодлон өнгө төрхтэй хүн уушгууд сонирхолтой төгөл үлдэхэндээ гэж. Сүүлийн 3 сар та одоо ийм хүү янз бүрийн юм одоо хил амд орохоор таны ихнийг гэр бүлийн юм яаж хүлээж авчихын магадгүй өвнэс болоод гэр бүлийн хооронд үйл ойлголцох юм уу? Маран уусан ихний чинь таныг ойлгож байна. Намаг зөв үнэхээр энэ дээр нэг шиг л би ихний хүүхдүүдтэй баярлалаа гэж хэлээ. Нэг юм л наа өгөр алгасан. Хүнд хэцүү ажил хийж. Яг л би манай гэрт яг энэ хийдэг түүх өмнө болж байсан дуршлаг олон хүний намдтай гомцох байгаад. А би энэ шитгэлийг энэ процессыг хийж байхдаа тэр бүдээсээ бас ярилцдаг байгаа. Эхнэр ч бас сууж үргэлжлээ шүү. Тэгээд зөв боцоо процессыг хараад тэрний төв тавтагдаж байна. Нэг юм болж юм даа гэж харж байгаа. Тэснээс биш. Зөвхөн нөхөр хүний аяг ашиг юм уу? Эсвэл өнхөн тулд болсон хэл яриага ярихгүй наа. Үнэхээр би тэрэнд нь бол үнэхээр барьж. А гэр гадаа хоёр талаасаа ингээд ийм юмд орвол хинч төвчгөхгүй байх удаа. Гэхдээ гадаа үзвэр төвчлөх вэ? Гэхдээ миний гэр дотор дэмжлэг маш хүчтэй. Магадгүй эмгтэй хүний хувьд нөхөө нөхрөө харамлах хардах тохиолдол ер нь цогцолгүй байх юм байх. Тийм. Жишээд таныг оройдож гэдэг юм уу одоо олон хоногор одоо гэртээ ирэхгүй томилтор явах энэ тохиолдолд яах вэ? Нэг ч олон хоног тийм явдаг ч юм гарахгүй л даа. Аа. Гэтэл энэ нь бол би эхтэй хүн залуу юм тийм. Энэ нь бол яаж вэ юм амтлах тохиолдол. Гэхдээ их нэртэй бол бас үнэ л тийм уучлаарай. А гэхдээ өнөөсөө юусоо гэж асуултээ. За өнөөдөр шиг хэмнэгний зохиолын төдөв гэж тоолохгүй. А би бас судлаа хэлэхгүй тийм. Үнэнээс л их тийш уучлах уу? Уучлах юм шүү дээ. Энд чинь амьдрал шүү дээ. Нэг гоё үгэд шүү дээ. Амьдрал алдаагаар төгсдөг юм аа. Арай алдаагаар амьдрал өөрөө эхэлдэг юм аа. Тийм чи зүгээр л амьдрал байхгүй. Чин би өнөөдөр ч гэсэн би тэр охиныг араа бас бодож л байна. Маш олон санаа зов. Одоо ирээдүйд яана тий. Одоо энэ баасан хүү тэмүүжин энэ хүмүүс уус тэр зоолоод энэ нэг юм гэдэг. Энэ баасан хүү биш байхгүй. Энэ цагс нь өөр хүмүүс шүү дээ. А гэхдээ яах аргагүй тэмүүжиний суудлыг авах нь тул тэмүүжинтэй холбоотой асуудлыг шийдэх юм бол энэ нэг шинхэж байгаа шинтгэл боёож байгаа юм таалагдахгүй байгаа юм төлөө бас хүний амьдралыг зорж тэр хүн энэ дээр зөвхөн зур надууршгүй байхтай. Надууршгүй. Үнэхээр хар тэнгэр гэдэг зур тэр ихэнх нотл тээ. Үнэхээр айл гарддаг бол тэр ихэнх нотл. Албан тушаалаа ашигласан бол тэр ихэнх нотл. Тэрний орн хүн нэгний амьдрал ингэж зөрж.
маш олон хүмүүс над дээр хэлдэлдэ. Ухаар тухайд өөр юм олдохгүй наач чадж байгаа юм уу гэж ярьдээ. Гэтэ наач чадж байгаа зүйл юм бишээ. Хүний амьдралд тохиолж болохгүй шээ. А яг маш олон хүмүүс саяны тэр охины тухай биш, нүүгэр бүлийн тухай, найз одоо хүн өөрчлөлт тухай бас ярьдаг. Гэтэ би бол анцтай. Би бол анцтай. А ийм зүйл рүү орно гэдгийг мэдчихээс ийм зүйлээс энэ наацхас энэс илүү сонирхолтой юм гарч магадгүй. Зохиол яаж өөрчлөх бөөмөнд тий. Зохиолоо сайн бичээсэй гэж хүсэж байгаа. А гэхдээ нэг зарчим байх хэрэгтэй. Би дахин нэг ярьж байгаа. Бүгдийг бодлож аваад эсвэл хинэг нэг айлгаад өөрөө хэрэгшүүлээд явуулна гэж болох үгүй. Уучлаарай. Ястай үгүй. Би цас энэ гүшүүн биш байж болно. Би улсын хурлын гүшүүн байж болно. Намайг хинч биш болж болно. Гэхдээ айцаас илүү хүчтэй итгэл үүсгэж байгаа юм аа тий. Хөдөлж авч чаддгүй бас зарчим гэж байгаа байхгүй. Тийм учраас эн зүйлтэйгээ байгаа цагт бол гудамжинд байна хаан байна түнч түнчээр бай. А гэхдээ эн байга нийгмийг би өөрчлөхгүй юм бол миний хүүхдүүд дараа нь юунд амьдрах вэ? Тэр үлдээ шүү дээ би. Асуудал болсон хүмүүс хуулийн гарт авчих хэрэгтэй болохоос хин нэг хүн өөрийнх нь гарт авчихад өөрийнх нь дурцаараа тоож болохгүй. Тэр хурандаа ус төрч өгнө, сэтгүүлч өгнө. Болохгүй байхгүй. Энэ бол бидний сэтгэж хэвчээ. Тэгээд ор хүмүүс юу вэ? Сөхөөс хөхтэй. Юу болгоно гэсэх гихтэй хинжээ зартай. Тэр үйл нь шүү дээ. Үнэн бол зүрхтэй явж болно, багцны хаалга явж болно. Гэхдээ дөрөвдөө хинжээ зарт. Үнснээр л байдал гадаад бодлоо хөшүүдэр юу тоглохгүй уучлаа. Яг тэрнтэй адилхан. Түүнчний суудлыг авах гэж байгаа гадаад бодлоо. Бусдыг зөвлөд нь битгий гадаа. Дөрөв бол дөрөв. Та яаж сайн гүшүүд чуулган дээр тгийж хэлсэн. Тэр хавтаж болно гэдэг та. Бүтэнд нэг чадвар байдгийг, бүтэнд ангуулж. Баримт. Бүтэнд олон дургуйж болно. Гэхдээ яг тулаа зөчмж байгаа хүн дээр асуудал ядуулахс гэр бүл юм аадгүй. Остод юм соёл уран байх штеп. Гэхдээ манад хавчтан тийм биш. Бодлын зөрөө, хүчлөлийн зөрөө байгаа мэтгэлцээ маргаад юм үнэн зүгээр гэдээ яриад тэгээ зам тохол үнэн бол өнөнд байна буруу за энэ миний буруу байна гэж ёстой болохос ш тэр зөрийн ялгаагаа хуулийн байгуулга оруулж ирээд хүний шоронд те хийгээд амьдралын тоглоод за би ялуу гэж тэр төвсөл бүжиг бүжиг хэлчих гэж байгаа энэ арчил биш а энэ бол зогсох ш одоо маш их бизнес гэж хэлж ш те одоо юу болсон бэ гэсэн чи бизнесээ сонголт дээр өрсөлдөж дийлхгүй болохоор хуулийн байгуулга оруулж ирээд бизнесээ болоод авдаг боллоо бас төрийн ихнийлээ хаач садрахдаг боллоо төрийн дарамтаар асуудлаа шийддэг боллоо энэ бол байж болно яг гэд энийг төрийнөөс ерөнхийдөө дахин дахиад байгаа хуулийн засвар гэдэг үгийн гол утга учир чинь маргаан байвал ярилцсан ойлголцсон ойлголцохгүй бол хуулиар шийдвэл тэгснээс биш хэм хүчтэй шийдэхгүй энэ шугам амьдралаар явахгүй шүү энэ чинь зэрлэг гэхлээ тэгэхээр сайдаа таныг огсруулах үндслүүдийг одоо нэлээд судлаад магадгүй танаас одоо өө олж чадахгүй залуу эх хүний чинь хувьд магадгүй залуу сайхан хүүхэн эцэг цэгэнд байж магадгүй гэж бодоод энэ асуултыг зөвсөн болов уу гомдохгүй зохион бичдэг хүмүүс зохиолоо яаж бичнэ орон нийтэд юу үгүй мэд санагдах нь юм дээр хүмүүс сэтгэл хөдлөх нь юм дээр дургуцх нь хүмүүс юуг илүү тэр жигшиж хараад наад болж байгаа зүйл юм ойлгож авах нь а тэр үгээр л бичнэ гэдэгтэй а би түрүүс хаш хийлээ шүү дээ гэхдээ таны эмзэг зэг бол тэр биш үү одоо залуу усаахан үгүй залуу хүний тэгэнд шүү дээ гэхдээ би бол нэг л зарчим дөрөвнөөс хаш хийлээ бусдын зохиолын болтол тоолдох юм биш нэг а хоёрт нь хийж байгаа ажлаа өгдөг гарчаад би болж байна уу хэрэв цагдаагийн байгууллага дотор цөөн тооны хүмүүс хуульчин зайтай салих гэж оролдож байгаа тэр бууж өгөхгүй хэрвээ хинэн өнгөтэй төрхтэй хинэн өөртөө үйлчлүүлэх гэж чадахгүй ингэж шүүгээд залхаж байгаа үгүй а харин чи алдаатай болгоо чинь болохгүй байна гэж байгаа бол миний бодлоор алдаатай гэдгийг хангалттайсаа үнслэх хин нэгэн мэдээ гаргаад ирэх юм аа үнэхээр тийм байна гэж би боруу үлээ үлээ явж болж байна эсвэл үнэхээр одоо яриад байгаа энэ засийн газар данхаас байна бүтсэн болохгүй байна ардсна фракцуудаар хоорондоо энэ төр засийн үгүй үлээ одоо энийг засгаад энэний алдааг нэгсгэн тэмүүлж байгаа
үнэхээр төрөлцгээ цонхтгоо фракцгээр биш төр институцэд дээр ажилла хийдэг болно гэх юм гээд энэ алдаануудаа засахад чи наанасаа хот энэ нэслэгийг аваад гар гэж хэлж байгаа. Би бас яв. Энэ их нэг санал ширээ гэдэг зүйл чинь хүний амьд биш үү, амьд биш үү гэхгүй. Хамгийн гол чухал зүйл юу вэ гэхээр үнэхээр юмыг өөрчлөхийг би өнөөдөр 2-3 өнөөс бас таар хүмүүс зарим муу үлдэн, ертөнцийнхээ муу муухай шуурм тараад гэхдээ зарим хүмүүс асуудлын өнгийг биш асуудлын голыг хараад бас дэмжиж хилдэг.